энэ өдрийн мэнд хүргэе. За нэг дөрвөн асуулт байна. За нэгдүгээрт болохоор хөтөлбөрийн 1-3-14 дээр байгаа төрийн болон орон нутгийн өмчт компаниудын талаар байгаа. Энэ дээр асуулт болохоор төрийн өмчт болон төрийн өмчийн оролцоотой компаниудын засаглалыг сайжруулах талаар ярьж байгаа үсттэй гэдгийг тодруулмаар байна. Яг тэр хөтөлбөрт нөгөө төрийн өмчийн оролцоотой буюу нөгөө хөрөнгийн бирж, эрдэнэс 5 толгой, тэгээ төрийн банк гэдэг эднэр маань орохгүй болчиход энэ төрийн өмчт гэхээр. За нөгөө талаасаа яг энэ хөтөлбөрийн энэ заалттар болохоор олон улсын жишээлбэл менежментийн багийг оруулж ирнэ гэж байгаа. А энэ нь өөрөө туз буюу төлөөлөө удирдах зөвлөлийн үйл ажиллагаа одоогийнхоор явж байгаа тохиолдолд менежментийн багийг хичнээн сайжруулад энэ бол үр дүн гарахгүй баха. Тэгэхээр энэ төлөөлөө удирдах зөвлөлийн одоо бүтц буюу энэ ч төрөөс төлөөлөл орж ирж байгаа дээр нэлээд сайн ажиллах хэрэгтэй бах. Энэ дээр бас ямар төлөвлөгөө байгаа бол энэ талар бас тодруулж асуумаар байна. За хоёрдугаар асуулт болохоор хөтөлбөрийн 1-2-14 байгаа уул уурхайн биржийн тогтолцоог бэхжүүлнэ гэж байгаа. А энэ дээр асуулт нь болохоор одоог болтол хувийн хэвшлийн брокерууд орж чадахгүй байгаа. А гэтэл хуулийн дээр бол брокероор дамжуулна буюу брокеруудыг оролцуулах боломжийг бий болгоод санхүүгийн зохицуулах хорооноос тусгай зөвшөөрлүүдийг олгоод тийм ээ тэрийгээ дагаа хувийн хэвшлээс компаниуд хувь нөлөөсөө хөрөнгөө нэмэгдүүлээ, тусгай зөвшөөрлөө аваад бүх системийн бэлтгэлээ хангаад хөрөнгө мөнгөө зарад явж итэл өнөөдрийг болтол брокеруудыг оролцуулах боломжоор хангаагүй байна. А гэтэл одоо энэ хөтөлбөрийн 1-3-12 дээр хувийн хэвшлийн оролцоог дэмжнэ, төр өрсөлдөхгүй байна гэсэн атлаа одоо яг энэ хөрөнгийн бирж, уул уурхайн бирж дээр заавал оролцох ёстой нэг субъектийгээ одоо болтол оролцуулааг байна. Тэгэхээр энэ хөтөлбөрийн хүрээнд тухайн брокеруудыг оролцуулах талаар буюу одоо системийн шинжилтэй холбоотой зардал мөнгө төлөвлөгөөгөө оруулж байгаа юу? Энэ тал дээр ер нь ямар төлөвлөгөө байна? Аа дүр одоо ойрхон сонсоход бол журам өөрчлөгдсөн гэдэг юм сонсогдоод байна л да. Тэгэхээр энэ талаар бас нэг тайлбар авмаар байна. За 3 дугаар асуултын хувьд болохоор за хүний эрхийн комисс байр байх ёстой. А нөгөө талаас одоо яг энэ засгийн газрын байруудад түрээсээр байгаа нь өөрөө хүний эрхийн комиссийн мэдээлэл хүргэх олон нийтийн байгууллагуудтай ажиллах, за хүмүүстэй яг хүний эрх одоо эрхэн зөрчигдөд байгаа хүмүүстэй зөвлөгөө өгж ажиллахад бол нэлээд хүндрэлтэй нөхцөл байдал ажиглагдсан. Тэр утгаараа хууль зүйн байнгын хороон дээр бол энэ хүний эрхийн комисс өөрөө тусдаа байртай байх ёстой. А тэрнийхээ хажуугаар одоо нүүбийн сургалтын байрыг барьж байгуулна гэдэг тэр амлалтаа бас биелүүлэлт явах ёстой гэдэг энийг хууль зүйн байнгын хороон дор дэмжиж явсан. А гэтэл яг энэ төсөл одоо энэ хөтөлбөрийг 25 оны хөтөлбөрийг харахад бол энэ асуудал тусгагдаагүй байна. А мөн түншлэн төсөв дээр бол орж ирээ байна. Тэгэхээр энэ яагаад орж ирээгүй юм болоо? Энэ дээр бас тайлбар авмаар байна. За дөрөвдүгээр асуудал болохоор ер нь одоо энэ 25 оны хөгжлийн хөтөлбөр гэдэг маань нэг жил яг энэ 25 онд л хэрэгжих ёстой үйл ажиллагаанууд байгаа гэж ойлгож байгаа. Тэгэхээр энэ дээр яг одоо юу гэдгийг засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр гэдэг шиг нэлээ ерөнхий тусгагдсан юмнууд харагдаад байна л да. Тэгэхээр нэг жилд хэрэгжүүлнэ. Нэг жилийн хөтөлбөр гэдэг бол яг тухайн жилд жишээлбэл маш том хэмжээний төсөл байлаа гэхэд тэр төслийн яг аль хэсэг нь 25 онд хэрэгжих юм бэ гэдэг юм зүйл чинь энэ хөгжлийн хөтөлбөр дээр тусдаа байхгүй болохоор нөгөө урт хугацааны 4-5 жилийн хөтөлбөрөөс ямар ялгаатай болчиход байгаа юм бэ гэдэг нэг ийм зүйл байна. Жишээлх юм бол одоо энэ аюун дээр тусгагдсан байна л да хөтөлбөр дээр 1-3 за ачаар тий. Одоо хотод хэрэгжүүлэх за аян гүшиг шүү нэмээд тодруулалтаар асуучаарай. Энэ нэг санхүүжих дүн гэдэг нэг том дүнтэй яг 20 онд яг хідэн санхүүжигдэх юм бэ гэж асууж ах шиг энэ 25 онд яг тэгэж харагдаад байна. Энэ зүүн бүсийн говийн бүстэй интеграцсан коксцсан гэхэд 175 тэрэм төгрөг энэ одоо эргэжилтэй тэр чигээрээ санхүүжүүлэгдэх юм уугүй юм уу гэдэг шиг тийм асуултууд байна. За эхлээд эхний асуултанд жахлан сайд хариулах уу? А за учрал сайд хариулах уу? За учрал сайд хариулъя. За засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийн 14 эргэцүү реформын нэг бол энэ төрийн өмчийн компани засаглал. Тийм ч учраас өнөө энийг агуулгаар нэг томоор харах шаардлага бол зөв эсвэл тулгараад байна. За жишээ нь өнөөдөр энэ статусуудыг нэлээд ойлгомжтой болохгүй бол
зарим нь одоо төрийн өмчит компани гэдээ тууцтай, зарим нь улсын төсөлт үйлдвэрийн газар гэдээ тууц байхгүй. Тэгээ Эрдэнэс Монгол нэгдэл нь өөрөө баялагын сангийн орлого бүрдүүлэгч байгууллага гэсэн мөртлөө зарим компани улсын төсөлт үйлдвэрийн газартай тууц байдаггүй юм үйл ажиллагаа явуулаад байгаа болохоор энийг том зургаар нь нэг реформын шинжтэй зөвхөцүүлт хийхгүй бол үнэхээр болохгүй. Тийм учраас уян гишиг шүүн бас тухайн үед тэр Эрдэнэс тавтолгой компани нөгөө тавтолгой төвшиг орон нутгаар шилжүүлэх гэж байгаа асуудал дээр санала хэлж ирсэн. Үнэхээр Эрдэнэс тавтолгой компани бараг 28% бол 3.4 сая иргэн эзэмшчихэ. Гэтэл өнөөдөр яг бирж дээр листэд биш. Тэгээ тэр үнд цаасны хадгаламжийн тэгээ газар үйл тэнд нэг листэд болсон гэсэн нэрт. Ер нь яагаад энэ уулуурхаан салбарыг 10% та нар стратеги орд эзэмшчихвэл 10% листэд болгоо гэд байгаа. Үүний гол зорилго бол засаглалыг л ангид байлгая. Ил тод байлгая. Орлого зарлаг нь ард түмний нүдэн дээр байлгая. Шийдвэр гаргалтанд хувьцаа эзэмшигчдний оролцоог ангуулъя гэдэг зорилготой л ингэж хийгээд байгаа. Гэтэл Эрдэнэс тавтолгой компани дээр гэхэд өнөөдөр ч гэсэн бас гişүүд асууж засгийн газар шийдвэрлээд шаардлагатай төслүүдэд төрөн оролт хийчихэ. Тэгээ ийм байдлаар хэрвээ засаглал руу шууд ороод байвал цаашдаа хэн ч хурж ирээд энэ менежментийг зөв авч явж үр ашиг нэмэгдүүлнэ гэж байхгүй. Тэгэхээр яг өнөөдрийн байгаа тогтолцоон дээр бид ямар ч хүн авчраад тавьсан хүн чинь нэг ахトゥутэй амраг сатантай найз нөхдөд нэг ууд урагтай тэгээ тэр нь очиод нэг улс төрчийг таньдаг ийм л байдалд. Тэгэхээр дахиад бид нүүрсийн сонсгол хиймээргүй шүү дээ. Дахиад энэ нэг улс төрчид бас нэг хүнтэй хамааралтай болоод ийм байдал үүсмээргүй шүү дээ. Тийм учраас ерөөсөө энэ 3.4 сая үнэтэй цөөхөн монголчууд бид 8 янзын одоо боломж байгаа. Үүн дээр бид нэр одоо анализ хийж байна. Одоо тэр Чилийн Коделко дээр хийсэн, Сауди Арабийн компаниуд дээр хийсэн янз бүрийн хэлбэр байгаа. Одоо аутсорсинг менежмент хийх эсвэл топ левлийн менежерүүдийн сольж тавих. За тэгвэл энэ дээр гол зарчим нь бол листэд буюу нээлттэй болж ижил энэ ажил хийгдэхгүй бол хин нэг одоо АГ Б-гээр солиод юу ч өөрчлөгдөхгүй. АГ Б-гээр солиод. Тийм учраас олон улсын нээлттэй сонгон шалгуулт хийгээд аль зам нь зөв бэ гэдгийг дүгнээд үүн дээр үндэслэсэн шийдвэр гаргаад явах нь зарчмын хувьд нийцнэ. Тэгэхгүй бол ийм захирал сольж тавиад бол цаашдаа ямар ч үр дүнд хүрэхгүй юм байна. Тийм учраас за уучрал сайдад нэмж мэд үгэй. Тийм учраас одоо энэ менежментийг нь одоо топ левлийн төвшөндч бай. Эсвэл одоо бүхлээр нь одоо юу гэдгийг одоо жишээ нь нөгөө хөр суулталтан дээр гихтэл менежментийн гэрээ хийгээл явдаг шүү дээ. Тэр шиг энэ бол бүр том агуулга. Тэгэхээр бид нээлттэй сонгож шалгуулцаад ард түмний нүдэн дээр илтод тухайн менежментийн компани болвол яг одоо ийм үр ашигтай ажиллана. Ийм шаардлагуудаа бид нэр тавиад тэр шаардлагуудыг давж явах. Тэгээд тайлан баланс орлого зарлаг бүх юм нийлдэд байх. Хувьцаа эзэмшигч нартаа нээлттэй саналуудаа тавьж байх. Тэгээд тууцад хувьцаа эзэмшигчдийн оролцоог хангах гэд бүхэлд нь менежмент структур хийхгүй бол цаашдаа бол бид ер нь гарцгүй болж байгаа юм биш шүү. Тийм учраас хурдхан одоо шийдвэр гаргая л гэдэг зорилгоор ийм ажил руу одоо бид ажлын хэсэг байгуулга орсон байна. За. Тэгвэл жавхлан сайд. За, уян гишгийн асуултанд нэмж хариулъя. Би асуултыг ингэж ойлгосон шүү. Бирж дээр явж байгаа уулуурхан бүтээгдэхүүний харилцаан дээр брокеруудыг оруулж болохгүй байгаа мөн гэж асуусан баг, тийм. За тийм тэгэхээр энэ дээр одоо засгийн газар төр одоо оролцоод хувийн хвшил брокерт өрсөлдөд байгаа ч юм уу тийм зүйлэрс огт байхгүй шүү. Хувийн гишүүнээ. Яа энд болгоомжлол байгаа нэ эрсдлийн болгоомжлол байна. Нэг жоохон хугацаа хэрэгтэй байна, харах хэрэгтэй байд энэ уулуурхан бирж нарилцаж өөрөөч бас жигдрийг байна. За одоо зарим гишүүдийн маань асуугаад байгаа энэ бирж дээр үсэж байгаа доголдлууд маань нэг том эрсдэл байгаа даа. Одоо жишээ нь бүтээгдэхүүнээ зарж байгаа компаниуд чинь бирж дээр арилжаалчаад мөнгөө авчиад хугацаанд нь хил дээр нь бүтээгдэхүүнээ нөө энэ зам тээврээсээ асуудлаасаа болоод хөрвүүлж өгч чадахгүй байх шиг. Дундуур нь брокерууд ороод ирвэл энэ эрсдлийг брокер хүлээж чадахгүй үгүй юу? За дээрэс нь дэнчингийн мөнгөний асуудал байна. Гэхмээр тийм яг томоохон хэмжээний эрсдлүүд бас байгаа учраас